сайн мэдсэн өргөмөнд үзүүлэгчтэй ингээд энэ 7 өдрийн weekly show гэх юм юм басан ба надтай хамтдаа. За энэ 7 өнөخت маш олон сонирхолтой үйл явдлууд боллоо. Ерөнхийдөө Солонгост айлчлалаа. За энэ зам K-pop хамтлагуудын одоо том фестивал болох юм шиг байна. Тэгээ манайхан бол яриад байгаа тий. За дээрэс нь шагналын хур буулаа. За ерөнхийдөө бол маш олон хүмүүс шагнал хүртээлээ. За дээрэс нь мөнхчингийн сенсац гэж амар том сенсац боллоо. Гих мэттэй олон үйл явдлууд боллоо. Ингээд бүгдээрээ нэвтрүүлгээ эхэлцгээе. Өнгөрсөн 7 хоногт тавигдсан нэгэн ярилцлага олонний анхаарлыг бас нэлээд татлаа. За энэ бол одоо sex coach гэж өөрийгөө нэрлсэн нэгэн эмэгтэй ярилцлага байсан юм аа. Гэтэл ерөөсөө 90% нэрхтэн өнөд одоо аман sex-ийг хажууд байгаа эмэгтэй хүнсээ байнгын хүсэмжлэл байж идэг гэсэн. Тэгэхээр аман sex хийх урлаг бол маш чухал. Өөрөөр хэлбэл энийг бүр дорн тахны одоо тэр энэ яналлах урлаг арчин хэлний кунфу гэдэг байгаа байхгүй. За нэг техник зааж өгье. За хил одоо хөхөхтөө хилээ ингээд одоо гозоолгоно гэсэн. Ингээд одоо шууд хавтгаагаар нь биш гэсэн хилээ гоцгор болгоно гэсэн. За ингээд гоцгор болгосон дээр яг бэлгэртэн дээр хилээ наагаад өгөх юм бол бэлгэртэнтэй хил нь илүү ойртож өгөөд за тэгээ доороос нь дээшээ нөгөө хил маань эртнийг нь доороос нь дээшээ аягүй сайн тааж дэгшлүүлж өгдөг. А шууд уруулаараа явахаар нөгөө хүрэлцэх мэдрэмж нь хилнээс арай бага байдаг гэсэн. А мөн яг энийг хийж байгаа тохиолдолд хоёр уруулаа маш сайн жимиж өгөх хэрэгтэй. Шүдээ одоо юу гэдэг халахлаад уруулаа маш сайн чангалаад жимиж өгөх юм бол орж гарч байгаа тэр мэдрэмж нь маш сайн одоо мэдэгдэн гэсэн үг. Ингээл за бас их сонирхолтой юм тий. Шууд бас шууд техникээсээ зааж өгч дээ. Энэ бол уг нь маш өндөр төлбөртэй заагддаг хичээлийг зүгээр ингээд ямар ч байсан амсуулаад тий. Маш олон хүүхнүүд ингээд үзэж байгаа тий. Би бол уг нь эмхтэйсэн бол айгүй сайн хөхөр юм байна. Гэхдээ даанч эргэтэй болсон учраас. Тэгээд энэс болоод бол хүмүүс бол маш юу заагаад байгаа юм ба ямар амар шууд ярд юм бэ гэд бөө юм басна. Гэхдээ уг нь бол манай хосуудт мань бол ийм сексийн одоо талаар мэдлэг мэдээлэл бол маш эргэтэй байгаа. Маш олон хосууд одоо яг секстэй байгаа юм шиг мөртлөө яг бас секстгүй тохиолдлууд бас байдаг юм шиг үлээ. Тэгээ биднэрт бол сексийн боловсрал маш чухал. За дээрэс нь энэ 7 хоногт бол Валентины баяр болсон тий. Тэгээд Валентины баяраар маш олон хүмүүс энийг хэрэгжүүлсэн хоо. За тэгээд бас эрэгтэй хүн бас хилний кунфутэй байж бас болдог бах тий. За миний хилний кунфу бол бас сайн өгцсөн бил гэдэг гайгүй. За энэ одоо камерны ард байгаа хүн л одоо сайн мэдж байгаа. Тэгээ чи энэ техник мэнхний сайн сураад аваа заа ёо. За тэгээд ямар ч байсан бүгдээ сексийнхаа мэдлийг дэвшлүүлээ. Ямар ч байсан ингээд айгүй зөргөттэй гарч ирж байгаа нэг юм эмхтэй байна. Тэгээд олон хүмүүст одоо тий сексийн одоо эрдэмээсээ зааж өгөөрэй гэж танд одоо хэлмээр байна. Тэгээд үнэхээр бас сонирхолтой зүйлийг зааж өгч байгаа юм байна. За цагаан сараар яасан хүнтэй сууснаа уу, найз залуутай уусна уу, нөхртөө уусна уу гэдээ амар хэцүү асуултууд ирдэг шүү дээ. Цагаан сараас өмнө хостоо болох боломж байна. Энэ бол заяа аппликейшн. За бусад танилцдаг аппликейшнуд бол зөвхөн одоо нөгөө царай тий би хаагаа гаргаад зургийг л ингээд сонгодог бол а заяа аппликейшн илүү их одоо өөрийн үзэл бодол тий өөрийнхөө дуу хоолой. За тэгээд өөрийнхөө энэ дотоод хүнээ илүү харуулах боломжтой юм шүү. Тэгэхээр илүү сериосны гэсэн үг. Зөвхөн өнгөөр бинийгээ сонгохгүй гэсэн үг. Тэгэхээр та заяа аппликейшнийг ашиглаж үзээрэй. Заяа бол Монголын IT-ийн одоо салбарын залуучуудын одоо олон жилийн турш болж бүтээж гаргаж ирсэн ийм аппликейшн байгаа. За тэгээд орхотоо бас айгүй олон асуултуудтай. Та янз бүрийн буруу зорилгоор орж байгаа юм биш үү? Хин нэг хуурж байгаа юм биш үү зэрэгэд маш олон асуултууд. За тэгээд аппликейшнүүдийг бүгсний эцэст та энэхүү аппликейшнд холбогдсон байгаа маа. Тэгээд заяагаар дамжуулж цагаан сараас өмнө хосоо олцгоё. Юу, сонирхолтой. Англи хүн, англи хүн үзэл та.
Ингээд бичлэгээ оруулсан байна. Миний бичлэгийг хасан хүмүүс жоохон надад сайн баг тий. Оо, окей, окей, окей. Хм, постнод байхгүй, basic нь байна юм гэсэн улаан байна. Аккаунт нь мэдээлэлтэй. Хаалт юм сэтэлээ. Тоглох дуртай. Аа, бас бүжүүлэх дуртай. Хангалттай байх гэж үзэж байна уу? Йоо. Яаж тийм өдөж үгүй ухаад байж бас сонирхолтой юм байна. Окей, окей. Би та бүхэнд энэ хүү аппликейшн бас та бүхэнд сандуулга маань энэ бол Zaya гэдэг аппликейшн байгаа. За нийгмийн даатгалтай холбоотой сенсац явсан. За ямар сенсац байсан бэ гэсэн чинь одоо ерөөсө орж ирж байгаа дансанд орж ирж байгаа бүх орлогоос нийгмийн даатгалт авнаа. Нийгмийн даатгалыг одоо татаж авнаа гэдэг сенсац явсан. Хүмүүс тэгээд бөө юм болсон. За тэгээд харин энийг одоо засварлаад нөгөө нийгмийн даатгалынхын чи одоо ярьслаа өгсөн байна. Орлогоос нийгмийн даатгалын шимтгэл төлүүлнэ гэж заасан гэдэг мэдээлэл бол олон нийтийн мэдээллийн хэрэгслэр гарсан. Энэ бол иргэдийг маш ихээр бухимдуулж байна. Энэ дээр та тодорхой тайлбарыг өгөөч. Одоо бараг л банкны бүх гүйлгээнээс нийгмийн даатгалын шимтгэл төлүүлнэ гэж байна. Энэ үнэн үү? Та харин тийм үнсэн үү? Уурсан. Би бол манай өргөн барьсан хуулийн төсөл төр тийм залт байхгүй. Ямар ч үсэн бүх одоо орлогоос бол нийгмийн даатгал авахгүй юм байна. Гэхдээ нийгмийн даатгалын багцуул нь бол орж ирсэн. За тэгээд би бол энэ хуулинд бол үнэхээр сэтгэл хангалуун биш байгаа. За энэ хуулийг бас ингээд саяны хүний ярьслагыг ч үзлээ, хүмүүсийн ярьж байгааг үзсэн. За дээрэс нь хуулийг үзсэн. За энэ бол нөгөө нэг амар том алдагдaltaй нийгмийн даатгалын санга ерөөс нь ямар ч шийдэлгүй хайцсан, ямар ч реформын шинж байхгүй. Зүгээр нэг юм одоо юу гэдэг чинь нэг өнгөний хэсгийн засварлсан. За тэгээд нөгөө нэг алдагдaltaй байгаа сангийнхаа алдагдлын нэг жоохон багасгах гэсэн. За нэг ийм косметик өөрчлөлтүүдтэй ийм хууль болсон байлээ. Уг нь нөгөө нэг маш том алдагдaltaй байгаа нийгмийн даатгалын сангаа өөрчлөлөөд. За дээрэс нь нөгөө бид нар бол маш сэтгэл хангалуун биш байгаа шүү дээ. Насан туршдаа 20 жил 30 жил хоригдлуулсан мөнгөө тэтгэврт гаргахлаэр авч чаддгүй. За тэгэл нас урахлаэр өвлөгддгүү шиг юм ингээд маш олон зүйл байгаа. За тэгээд нэг юм хүмүүсийн амыг хаасан тий. Уу яг нь нас барахлаар нь өвлөгддөг болох ч ил дээ өдөр гэдэг тий. Гэсэн нэг юм зүгээр нэг юм маш косметик шин чанартай. А яг концепшуал буюу яг тэр агуулгын тий. Одоо жишээлбэл ядаж энэ нийгмийн даатгалынхаа тодорхой хэсгийг хувийн тэтгэврийн даатгалын санд өгдөг болж байгаа ч гэдэг юм уу. Айгүй гоё гоё юм санаачлууд гараад явжсэн бол эдэн бүгд байхгүй болоод зүгээр л нэг юм өнгийн хэлбэрийн тэтгэврийн багц хуулийг бол оруулж ирж байгаа юм байна лээ. Тэгээд энийг бол их гой тайлбарлаж илээ. Аа бид нар баг иргэдэд хэрэгтэй юм хийсэн л гэдэг. Тэгээд маш олон юмнуудыг таньж хассан. За тэгээд дээрэс нь нөгөө хүмүүсийн чинь тэтгэврт гарах насыг ингээд жил жилээр уртсгаж барьдаг гэдэг ингээд зүгээр л нэг тийм өнгөн төдий хийсвэр одоо нэг тийм одоо юу гэмдэ нэг тийм өнгөн талын ингээд нэг охрын л ингээд нэг өөрчлөсөн тийм хууль орж ирсэн байлээ. Тэгээд энэ тэтгэврийн багцуул бол энэ асуудлыг ерөөсөө шийдэж чадахгүй юм байлээ. Концепшуал буюу агуулгын шин чанартаа энэ жинхэнэ асуудлуудыг асуудал тариад байгаа энэ зүйлүүдийг шийдгэр тийм хууль ерөөсөө биш байлээ шүү монголчуудаа. Энэ нийгмийн даатгал гэдэг бол даатгал нэртэй дээрэн болсон. За тэр дээрэм нь үргэлжлэхээр ийм хууль орж ирж байгаа юм байлээ. За Мегабол лотерей манахтай хамтран ажиллаж байна. Энэ бол дэлхийн стандартад нийцсэн нийт лотерей байгаа. Энэ бол суглаа биш шүү. За Америкас яг тэр Америкт лотерей явуулдаг тэр бүх тоног төхөөрөмжийн авчираад яг тэр стандартаар Монголд энэхүү лотерей явуулж байна. Одоогийн байдлаар нийт 16 удаагийн тохирол явуулсан байна. Нийт 31,500 хүнд 130 гаруй сая төгрөгийн одоо тохирлыг хүргэсэн байна. Тэгээд та нэг тэрбум төгрөг очих боломжтой шүү. Нэг тэрбум. Та бодоод үзээрэй. Нэг тэрбум төгрөгөөр би юу хийж болох вэ гэд бодор. За би бол хувьдаа бол хэрвээ нэг тэрбум төгрөг очих юм бол одоо үйлдвэр ч юм уу ямар нэг тийм бизнес эхлэе гэж бодож байна те. Тэгэхээр та өөрийнхөө мөрөөдлийг Мегабол лотерейгоор дамжуулаад биелүүлэх боломжтой байна. Та HiPay аппликейшнаар энэхүү лотерейнд оролцох боломжтой. Тэгээд мөн HiPay аппликейшнаар ямар нэгэн одоо худалдан авалт хийх юм бол тэр худалдан авалт болгонд Мегабол лотерейнд оролцох эрхийн бичгийг одоо эрхийг танд өгөх юм байгаа юм байна шүү. Тэгээд та илүү дэлгэрэнгүй мэдээллийг
Facebook 코스 руу н ороодоо ороо. Тэгэд таныг 1 тэрбум төгрөгийн азтан болох боломж хүлээж байна шүү. Энэ бол Mega Ball Lottery. Энэ 7 оны хамгийн том сенсац бол за IC coin-тэй холбоотой Ихбит компаний захирлуудыг одоо бүгдийн 30 хоног одоо цагтаа хорно гэдэг юм мэдээл явсан. За тэгэд энэтэй холбоотойгоор мөнхчин өөрө лайв хийсэн байна. Монголын хүний эрхийн комисс хүний эрхийн байгууллагууд анхааралтай авч хандаасаа гэж хүсэж байна. Энэ бол одоо биднийг ингээд цагтаа хорж байгаа те. Тэгээс сүүл рүүгээ бид нар бууж өгөө. За цагтаа хорж байгаа юм чинь бид нар эндээс гарья, бид нар гин буруутайгаа хүлээя гэд. Энэ нэг сондо хүнийг хуулийн замаар ирүүдэн шүүж хэрэг тулхаад стрессдсэн, дарамтлагдсан энэ үедээ тэр хэрэгээ хүлээх ийм одоо тэр зохиомжил хэргийг хүлээх ийм нөхцөл байдал бол хүнийг ингээ чихэд дайраад байгаа байхгүй юу? Нийслэлийн прокурор, ерөнхий прокурор таны доор ийм үйл ажиллагаа явуулж байгааг та мэдэж гин үү? Улсын ерөнхий прокурор таны прокурорууд чинь ийм үйл ажиллагаа зохион байгуулалт явуулж байгааг та мэдэж гин үү? 7 хоногийн дотор 3 удаа цагтаа хорих санал оруулж ирдэг ийм тохиолдол Монголын эрүүгийн хэргийн түүхэнд байсан уу? За ингээл энэ лайвны дараач ирсэн үүрээ хэлд эвдүүлсэн шоргоолч гэл ирсэн сошиал долгиол бол юу вэ яаж байгаа юм бэ гэл те. Гэхдээ тэгээд нэрэл одоо заавал ингэж хорж цагдаж шалгадаг нь юу вэ те? За ер нь бол coin сонирхдаг маш олон хүмүүстэй ярилцсан. За энэ Ихбит гэдэг компани бол одоо энэ одоо нөгөө coin хөөсрөөд одоо бууж байгаа шүү дээ. Одоо яг coin гаргаад явж байгаа компаниуд дотор хамгийн хариуцлагатай хамгийн яг одоо ажиллаа хийгээд яг ингээд ийм ажил хэрэгч явж байгаа. За маш олон одоо 80-аад хүн ажилуулдаг гэж энэ Ихбит компани. Ийм хүмүүс ингээд ажилуулдаг явдаг компани аа. За тэгэхээр удирдлагын ингээд шорон давяачид хийчих юм бол одоо юу болох вэ гэдэг ийм асуудал бол тавигдсан. За тэгэхээр хамгийн их яригдсан асуудал нь үгүй энэ хүнийг одоо за яг магадгүй энэ хүн лоуер хийсэн байж болно эсвэл одоо тэр нөгөө янз бүрийн хууль зөрчсөн юм хийсэн байж болно заавал хориодох шаардлага байгаа юм уу эний чинь гадуур шалгах бүрэн боломжтой юм байна штэ гэдэг юм асуудал гарч ирсэн. За дээрэс нь мөнх чи энэ лайв дээр нэг ийм сонирхолтой юм эсэ эхлээд лоуерын эргээ шалгаж хагаад за дараа нь одоо инсайдер хийж одоо мөнгө олсон гэдэг ийм хэрэг болгоод ингээд хэрэгээ өөрчилсөн. За дээрэс нь юу 7 хоногийн дотор та сүрэн хэлсэн те 3 удаа ингээд намайг ингээд 30 хоног цагтаа хорих юм одоо юу гэдгийг те одоо шүүх хуралд оруулаад одоо 3 дахь удаагаа бүр ингээд хорчлоо ингэж байж болохгүй би одоо хуурай өсгөн зарлана гэдэг ингээд хэлсэн. За яг энэ цагтаа хордог асуудал дээр энэ хуульч нар юу нэмар байр суурьтай байгааг бүгд нэг харцсан. Цагтаа хорих арга хэмжээг аль болох урьдчил болгохгүй байхыг олон улсад зөвлөдөг харин манай улсад ойр ойрхон нийтлэг байдлаар хэрэглэж байгаа нь хүний эрхийн зөрчил гэж хуульч нар үздэж байна. Ялангуяа эрүүгийн хэрэгтэй холбогдсон хүмүүсийг шууд цагтаа хорж байгаа нь олон нийтийг цочирдуулж байна. Энэ бол Монголд цагтаа хорих арга хэмжээг бол нийтлэг байдлаар авах тийм зөрчил байна шүү гэдгийг олон улсын хүний эрхийн байгууллагууд ч гэсэн анхааруулсаар ирсэн. Тэр энэ бол угаасаа цагтаа хорин гэдэг бол хүний эрх хэрэгчлөөг хүндэж байгаа ноцтой хэлбэр шүү гэж үзэж байгаа учраас энийг авахтаа болгоомжтой байна шүү. Заавал авахыг хүртэл болохгүй шүү. Нэг төрөнд авахыг хүртэл болохгүй, хавтгайруулж хэрэглэхгүй шүүгээд олуулсан юм байгуулалт чинь яа гэх одоо хилээд ишүүд. Тэгэхгүй бол нөгөө одоо сар сараар сунгасаар байгаа жишээ нь 3 сар, 4 сар, 6 сар гэхэрч одоо бараг л нэг усны ял юм шиг л болох гээд байгаа шүүд. За юм байна. Базар хуульч бол ингэж үзэж байна. Маш олон хуульч нар бол Facebook дээрээс энэ 2020 онд орсон эрүүгийн хууль дээр эн прокурорууд цагдаа нар өөрсдөөрөө тайлбарлаад хүмүүсийг одоо 30 хоногийн цагдан хорио гэдэг ийм зүйлээр ирүүдэн шүүдэг болсон. Хүмүүсийг сэтгэл зүйн дарамтанд оруулдаг болсон. Тэгээд маш олон хүмүүсийг ингэж оруулчаад дараа нь нөгөө хэрэг нь цагаадад ингээд нөгөө хэрэг нь хэрэг биш болоод нөгөө хүн чинь ингээд хэрэг үүлдэг хүн тогтоогчдөг болсон гэж ярьж байгаа.
За миний мэддэг жишээ нь одоо нөгөө Монгол хүү од хоёрыг одоо 30 хоног бас цагтаа хоёрсон. Тэгээд одоо тэр хоёр ер нь юу болж байгаа яаж гэнэ бүү мэд. Тэ? Нөгөө хэрэг нь одоо яг яаж шийдэгсэн нь ойлгомжгүй. За тэгээд тэр нь энэ өөрөө маш тийм улс төрийн зорилготойгоор ингээд энэ хүмүүсийг одоо цагтаа хоёрсон ийм зүйлүүд болж исэн. За нэг юм байна. За тэгсэн чинь бас их сонирхолтой хүмүүс гарч ирсэн. Энэ юу гэхээр нөгөө IHC coin эзэмшдэг залуучууд талбай дээр гарч ирээд үгүй энэ ч одоо бидний хөрөнгө мөнгө юу болох юм бэ? Энэ хүмүүсийн чинь бүгдийн цагдаа орчвол яах юм бэ гэдэг юм асуудал тавиад талбай дээр гараад ирсэн. Зүгээр нэг юм компани нэр одоо үлдээж хагаад тэгээд тэнд байгаа ажилтнууд нь одоо яг шийдвэр гаргаж чадахгүй энэ байдлаар ингэж яваад компани дампуурах эрсдэлтэй тий. А тэгэнгүүт одоо нөгөө гадаад байгаа хүмүүс дотоод байгаа хүмүүс одоо сөргөөр өчнөө PR хийлээ тий олон сараар PR хийлээ тэнгүүд одоо итгэх итгэл зах зээлчин нөгөө итгэлтэйэр явда штэ тий тэгэхээр итгэх итгэл байхгүй болоод одоо нөгөө бидний хатгалж байгаа хөрөнгөний үнц нь маань одоо бүр тэг рүү унаад бид нар одоо юу чгүй үлдэх юм эрсдэлтэй болоод байгаа хгүй нэг банкны гурван том одоо тий албан хаагчиг нь хорлоо гэхэд тухайн банкнд хадгаламж эзэмшиж байгаа ч юм уу зээл авсан хүмүүс яах вүлээ гэдгийг маань одоо энэ хууль тогтоож байгаа мөрдөж байгаа тий тэр прокурор хууль шүүхийн хүмүүсүүд маань боталцож хийх ёстой байхгүй одоо янз бүрийн зүйл хийж байгаа бол тэгээ тэрийг үнэхээр одоо мөнхчингийн хэлснээр задруулж болохгүй та нар задруулж болохгүй гэнгүүтлээ өөртөө цаана нөгөө талаар одоо юу гэдэг чинь захиалгатай өөр газруудад ингээ мэдээл задруулаад байгаа юм бол тэр чинь бас болохгүй ёс зүй талаас ч гэсэн тий болохгүй зүйл байхгүй. За яг үн дээ. За нэг 2-3 хүн хэвлэлийн баг гурил хийлгүүлсэн. За би бол тэрийг маш цохон байгуулттайгаар тэр хүмүүс хэвлэлийн баг гурилыгэл нөгөө хүмүүс чинь 48 цагийн барилгад явуулсан шүү дээ. За гэтэл яг үнэндээ энэ төсөлтөө итгэж байгаа. За энэ төслийнхөө white paper-ыг уншсан. За энэ төслийн явуулж байгаа үйл ажиллагааг дэмжиж байгаа 100 гаруй мянган coin эзэмшигчд байгаа юм байна. Энэ хүмүүс яах юм бэ? Энэ хүмүүсийг ингээ бүгдийг нь баримтлаа шоронд хийчихлээр энэ компани чинь үйл ажиллагаа дампуурад. За яг нөгөө нэг одоо 10 гаруй жилийн өмнө болж ирсэн хадгалам зээлийн хоршооны араас орох юм биш үсттэй гэдэг. Хадгалам зээлийн хоршоон дээр юу болж ирснийг та бүхэн санаж байгаа хөө, тэ? Лоуэр хийжээсээ 2-3 хадгалам зээлийн хоршооноос болоод бусад зүгээр үйл ажиллагаатай явж ирсэн хадгалам зээлийн хоршоонд бүгдийг дампууруулж хаяад. За тэрнээс болоод бүр хүн амины хэрэг хүртэл гарч ирснийг та бүхэн санаж байгаа хөө. Маш олон хүмүүс хэвийн үйл ажиллагаатай явж ирсэн хадгалам зээлийн хоршооны эзэд шоронд орсон. За тэдний өмч хөрөнгө нь хураагдаад одоо үнгүүцсэн ийм асуудлууд бий болж ирсэн. Яг энэний араас орчих юм биш үстэ гэдэг юм явсан. За бас нэг сони юм босны юу болсон бэ гэсэн чинь мөнхчингийн лайвын дараа за тэр мөрдөн шалгах үйл ажиллагаанд дотор авагдсан байж болцгүй материалууд нэг нэгээрээ задраад ирсэн. За юу задарсан бэ гэсэн чинь мөнхчингийн одоо Америкийн нэгдсэн улсын иргэний паспорт гарч ирсэн. За дээрэс нь нөгөө IHC-ийнхний хоорондоо ярьсан одоо нөгөө чатны войс гараад ирсэн. За энэ бол маш олон хүмүүс энэ одоо ингээд гүйцэтгэх ажиллагаагаар авагдсан материалуудаа задлаж байна гэж үзсэн байна. За тэгээд энэтэй холбоотойгоор за ер нь IHC coin болон бусад coin-тэй холбоотойгоор за тэгээд энэ мөнхчингийн асуудалтай холбоотойгоор цагдаагийн газраас хэвлэлийн баг гурил хийсэн. За тэр үеэр хэвлэлийнхэн асууж тодруулсан байна. За энэ үүргийг нь одоо яг цагдаагийн байгууллагад энэ мэдээлэл нь одоо задарсан байна гэж үнэлэл байх юм бол алдартай тэнцэх газар бас хандаж шалгуулж тухайн одоо асуудлаар хаанаас мэдээлэл задарсан гэдэг нь алдартай тэнцэх газар хараалын доо шалгадаг байна. За энэ дээр бол хэрэгтэй холбоотойгоор янз бүрийн нөхцөл байдлууд бол авагддаг. Тэгэхээр энэ хаанаас задарсан байж гэдэг юм энэ асуудлууд бас мөн цагдаагийн байгууллага шалгах болно одоо. За нэг юм гээд тэгэд одоо задруулсан гэж үзчихвэл АТ гэдэг хэллээ. Тэгээд тэдний шалгах гэдэг юм хариултсан. За манай цагдаагийн байгууллага бол ингэж гүйцэтгэх ажиллагааныхаа материалуудыг задруулдгаараа бол одоо алтаршсан. За та бүхэн санаж байгаа бол яг ковидын үеэр цагдаагийн ингрийн камерын бичлэг
задарч ирсэн. Эн чинь өөрөө бүр одоо юу гэдэг нь зүгээр жирийн хүн авах боломжгүй юм ятрин шүү дээ. За саяхан нөгөө BRB-ийн ЭД-ийн нөгөө нэг казино юу вэ? Нөгөө казино зохион гэр орондоо казино зохион байгуулж хат нь одоо ёстой бүгэн цагдаа нар ороод баримтчлал доошо хоошо гэж 5-6 цаг хоошо харуулж зогсоогоод тэрнийх нь араас яг нөгөө нэг гүйцэтгэл ажиллагаа үйлчилсэн цагдаа нарын зураг бас задарсан байсан. За гих мэтлэн маш олон ийм асуудлууд байгаа. А гэтэл цагдаа нар өөрсдөө ингэ гүрийгэд иддик. Гэхдээ бид нар бол задруулаагүй л гэдэг. А тэгээд гэтэл одоо ингэ хангалттай ингэ цагдаагийн гүйцэтгэл ажиллагааны материалууд бусад хэвлэлийн байгууллагуудаар ингэ задарч байна. Тэгээ энийг харахад бол яадгүй ихлээр нэг ийм дүгнэлт хийж болмоор байна. Юу вэ гэхээр аль хэдийн ялалчаад за тэгээд тэр ялалцсан тэр зүйлийгээ одоо үнэн болгохын тулд одоо сорчилж тийм ээ сорчилж баримтуудыг гаргаж ирж тавьдаг. За тэгээд тэрийгээ сошиал дээр сэвэд тодорхой хэвлэл мэдээллийн байгууллагуудад өгөөд тэрийгээ сошиал дээр сэвэд за тэгээд одоо нийгмийн сэтгэл зүг бэлдээд тэгээд нөгөө хүмүүсээ ялалдаг ийм технологи бий болчиход байгаа. Тэгэд энэ технологи арай энэ IC coin-ы залуучууд дээр хэрэгжээд байгаа юм биш үсттэй гэдэг маш том нийгмийн хардлт үүссэн байгаа. Тэгэд цагдаагийн байгууллагын ч гэсэн өөрсдөө энд олигтой хариулт бас өгч чадсангүй. За тэгэд энэ хөвлийн урлаар бас нэг юм мэдээл гэсэн. Гэхдээ одоо та нар IC л гэдэг нь ер нь бүгдийг шалгаж байгаа штэ гэдэг юм одоо хариулт өгсөн. А гэхдээ бүгдийг шалгаж байгаа гэсэн яг хэнийг бариад хэнийг шалгаад байгаа вэ гэдэг нь маш тодорхойгүй бүгдийг шалгаж байгаа гэдэг юм бөөрнхи хатуу юм бөөрнхисээ хариулт өгсөн байгаа. За тэгэд ямар ч үсэн иргэд бол ажиглаж байгаа. Тэгэд заавал иргэдийг ингэж хорж цагдаж шалгах шаардлагагүй гэдэгтэр бол энэ 7 хоногт хүмүүс бөөнөрөө санал нэг бишиг боллоо. Тэгээ бүгдээрээ ажиглацгаа цаашдаа юу болох нь вэ гэдэг бүгдээрээ хамтдаа харцгаая. Хавар болж ийн вирусын ханиадны дэгдэлт нэмэгдэж байна. За энтэй холбогдуулаад Anto компани Cagocel гэдэг бүтээгдэхүүнийг танд санал болгож байна. Хүн ер нь вируснаас ингэж хамгаалагддгийг гинэ. Интерферон гэдэг бодис хүнээс ялгараад за тэр нь бол вируснаас одоо хүнийг хамгаалах дархлаа болд юм байна. Тэгэхээр энэ Cagocel гэдэг бүтээгдэхүүн яадаг юм бэ гэхээр таны интерфероны ялгарлыг нэмэгдүүлж өгдөг юм байна. Инснэрэ та одоо та болон та гэр бүлийнхаа гишүүдийг вирусын гаралтай ханиад томунаас хамгаалах боломжтой болох юм байна. Тэгэхээр та бүх эмийн сангуудаас Anto-гийн Cagocel гэдэг энэхүү вирусын эсрэг бүтээгдэхүүнийг худалдаа авах боломжтой юм шүү. Энэ бол Cagocel вирусын эсрэг гэр бүлийн хамгаалцгаая. Танд вирусын эсрэг хамгаалалт хэрэгтэй юу? Cagocel таны том болон амьсгалын замын сочмог вирусын халдвараас урьдчилан сэргийлэх ба эмчилгээнд хэрэглэнэ. Cagocel вирусын эсрэг өргөн хүрээний үйлдэлтэй бэлтгэмэл. За удахгүй цагаан сар болох гэж байна. За манай одоо шашны байгууллагын маань хүмүүс одоо туулаа жилийн өнгийг нэг нэгээрээ одоо яриад эхэлсэн. За энэ 7 хоногт хамгийн дөрөвд санж дурж гээд одоо хамтлаа та хөвлийн баг гурал хийсэн. За тэгээд туулаа жилийн нийгэм улс төрийн байдал ямар байх тухай одоо хүмүүст хэлсэн байна. Нийгэм улс төрийн хувьд ямар байх юм бэ? Нийгэм улс төрийн хувьд. За нийгмийн амьдрал зөрчил маргаан ихтэй. Наавар. Зөрчил маргаан ихтэй. Залуучуудын нийгмийн итгэх оролцоо сайжирна. Сайжирна. Улс төрийн тэмцэл хурцтмал, улс төрийн тэмцэл хурцтмал. Сөрөг хүчний үйл ажиллагаа идэвхжинэ. Төрийн хувь цаад чангарч, үндсэн хувьд өөрчлөлт орох магадлалтай гэж байна. За ингэж хэлсэн. За үндсэн хувь өөрчлөгдөж магадгүй. За ер нь юм хүмүүс ингээд ер нь хавртаа болоод жагсаа цуглаан болж магадгүй. Ерөөсөө дандаа тий. Би ч гэсэн баг зурхаа шийж болчоор л санагдаад байгаа тий. За хэд хэдэн хүн шоронд орж магадгүй. За дээрэс нь энэ ерөнхий сайд бол шүүмжлүүлэх магадлал их өндөртэй юм байна гэж мэгэл тэ. За энэ ирэх барьж байгаа намынхан бол иргэд олон нийтийн дургуцлыг бол маш ихээр хүргэх юм байна. За дээрэс нь энэ ирэх барьж байгаа намынхан бол авилгал хэл ахуулын асуудалт бол автах өндөр магадлалтай гэж энэ одоо зурхаа дууж байна гэж одоо амраа зурхаач бол ингээд ярих боломжтой юм байна. За тэгээ бүр
Гэхдээ бас нэлээд наривчлалтай ирж байгаа тест. Үндсэн хууль өөрчлөгдөж магадгүй аа гэдэг. Тэгэд ер нь энэ дээр үеийн содрууд төр чи одоо орчин үеийн бүх юмыг бичсэн байдаг байсан юм шүү те. Ер нь бүгдийн ингээд за тэгэд ингээд энэ хэвлэлийн багварлын дараа бас за манай төв гандынх яаж дутх вэ? За манай чой зам цам бас туулаа жилийн өнгийг одоо иргэдтэй хэлсэн. Цаг үедээ бороо хуртай байна гэж ингэж одоо зурхайд бол тэмдэглэж гаргасан байгаа. Тэгээд энэ жил дээдс сайн дунд улсуудад дунд зэрэг нялхасд бол жаахан тийм дөө гэж иргэдэд жаахан тийм бага насны улсуудад жаахан тийм хэн байгаа. Ингээд онцлоход бол залуу гэр бүлт төрөл тарифчхийн шалтгаан байна гэж ингэж зургдсан байна. Мөн түнчлэн хавар хийгээ дөрвөн үйлрлийн ихээр хуртай хур ус ихтэн хүйтэн болж хочраас хүйтэн талын өвчнөөс сэргийл ялангуяа хуучны одоо нэрээр бол бадган өвчнөөс мөлөө сэргийлж хувцсан дарын мөлөө анхаарах хэрэгтэй гэж ингэж байгаа. Иймэрхүү маягийн зурха гарсан энэ одоо жилийн төлөв бол мөлөө сайн байх юмстай. За залуу осууд бол үржиж олширах магадлал өндөртэй. Яагаад гэвэл чи туулаа бол их үржимтэй амтан. За тэгээд дээрэс нь хамтлам маань юу гэж хэлсэн бэ гэхээр ер нь бол энэ жил туулаа жил төрсөн хүүхд бол их хөөрхөн царайлаг хүүхд төрөх магадлал бол маш өндөр байгаа гэсэн. Туулаа шиг юм хөөрхөн хүүхд төрөх юм байл л да тий. Туулаа жил төрсөн учраас хөөрхөн тэгээд үржил селекц явагдах магадлал өндөр гэдгийг бол хэлсэн ба. За туулаа жилийн өнгө бол ер нь сайхан байна гэдэг юм. За тэгээд нэг юм байна. Тэгээ би бас их нэг сая интернет ухчихсан сонин бичлэг үзлээ. Тэгэд энэ юу гэхэл далаа ламтай нэг ярьсан ярилцлага байгаа. Дефактогийн. Дефакто 60 сайхны. За тэгээ тэрэн дээр нэг юм сонин асуулт асуугаад хариулсан байна. Тэр юм өгдөр үзсэн. Энэ Монгол хүн нас барахад монголчууд лам дээр очиж хойдох нь уншуулдаг. Зам талигачийн алтан хайрцгийг нээгээд бүрлээчийг зурсан зураг төөргөөсөө тийм хугацаагаар урт насалж эсвэл богино насалж гэж хэлдэг. Энийг юу гэж ойлгох вэ? Хэрвээ хүнийг хугацаанаасаа илүү эсвэл дутуу насалж гэж хэлж болдго юм бол ягаад заавал нас барсныхан дараа хэлдэг юм бэ? Амьд байхад нь хэлж болох юм. Тухайн ламаас нас уусан дээр юм байна. Би мэдэхгүй юм. Та энэ зан үйлийн талаар мэдэхгүй гэж үү? Мэдэхгүй ээ. Зурхаа ажтал темирхүү үйл хийдэг үз. Би зурхаа ухааныг хүнддэгч айхтар эдэгдэг хүн. The culture of astrology. But I do not believe much. Далай лам маа нь ингэж хэлсэн байна. Би бол зурхаад бол ер нь итгэдэггүй шүү. Тэр зурхаа мурхаад итгэдэг хүмүүсээс өөртөөс нь асуурай гэдэг. За манай хамд лам нар бол гарч ирээд ваахан зурхаа ярьж ирж байгаа л ордук те. За тэр зүгээс гаруй зүгээр. За тэдэн сарын тэдэн төрсэн хүмүүс ийм ном уншуулаарэ гэд. За тэгээ саяны хоёр хамд лам маа хөвглийн багварлаар бас би бинийга дис хийгээд авсан. За гандангийнхан бол номныхоо үнийг нэмж байгаа. Бид нар бол нэмэхгүй. Бид нар эсрэгээрээ бэлэг өгнө гэтэр гэж мэгэл те. Гүр сүултээ юм маркетингийн сурчлага шиг юм болоо явцсан. Тэгэд ер нь бол буддын шашин сонирхдаг хүмүүс бол буддаа бол хэлсэн гэдэг. Бид нар ер нь карма буюу одоо бид нар үүлийн үүр гэдэг юм л биднийг одоо те ирээдүйд ямар хүн байх вэ? Юу болох вэ гэдэг нь шийддэг болохоос ямар нэгэн байдлаар энэ од гаргийн ихэс бол тэрэнд ямар ч хамаагүй. Хэрвээ та үнэхээр сайн үйл хийх юм бол өдөр болгон сайн, цаг болгон сайн, зүг болгон сайн гэж одоо хэлсэн байдаг. А хэрвээ ямар нэгэн байдлаар ирээдүгэн хин нэгэн зурцсан байдгийн бол карма гэдэг зүйл буюу буддагийн хэлсэн тэр бүх зүйл одоо ямар ч утгагүй болно. Тэгэхээр та бүхэн бас мухар сүсэг гэхээс илүү яг жинхэнэ энэ буддагийн философи нь юу юм бэ гэдэг бас нэг уншиж судлаараа тэгээд цайхан шинэлэр монголчуудаа одоо дараагийн 7 хоногт одоо монгол төмнөрөө тэмдэглэдэг сар шинийн маань баяр болох нь байна. Тэгээд бид нэр илүү ухаалаг те илүү мухар сүсгээс холдсон тийм цагаан сарыг хийх юм саан гэж одоо та бүхэндээ уриалж байна. Тэгээд цайхан шинэлцгээрэй монгол.
томоочин альтернатив сургуулийн эсэлт эхэлж байгаа маань. За томоочны талаар бол нэг энэ эднийх сайн сургуультай мургуультай гэдээ яриад байгаа нь илүү зөх гэж бодож байна. За эдний хамгийн чухал философи нь Монгол улсын үндсэг булан бүрээс ирсэн шилдэг хүүхдүүдийг нэг дор сургаад бие биенээс нь суралцуулах гэдэг одоо айгүй том философитой байна. Тийм учраас ийм удаан хугацаанд одоо бүртгэл болон шалгаруулалтаа явуулдığım байна. Одоо та нар бодолтой 2 сараас хойш шалгаруулна гэсэн үг шүү дээ. За тэгээд дараа жилийн 9 сард орох хүүхдүүдийг ийм удаан шалгаруулж байна гэсэн. А 2 дугаарт одоо уламжлалт маягаар хүүхдүүдийг сургах биш илүү интерактив байдлаар илүү хүүхдүүдийг өөрсдөө нь оролцуулах байдлаар илүү шинэлэг арга барилаар хүүхдүүдийг сургадгаараа онцлог юм байна. Тэгэхээр хэрвээ та томоожин альтернатив сургуульд хүүхдээ одоо бүртгүүлэхийг хүсэж байгаа юм бол бүртгэл нь аль хэдийн эхэлсэн байгаа мэн шүү гэдэг энэ мэдээг танд дуулгах гэсэн юм аа. Томоожин альтернатив сургууль. За ингээд цагаан сар болох чинь за цагаан сартай холбогдуулаад одоо бараа бүтээгдэхүүнүүдийн үн хэрхэн өссөн юм бэ гэдэг талаар бас нэгэн сурвалжлага авсан байна. Одоо ер нь ингээд тэний цуглуулсан хэмжээний дүр бол юу юу юм нэг аалтмаар. За яг эдгээр ингээд энэ гурван тоор нийлээл 350,000 амцаа болчихсон. Энэ ер нь нодлынхаас ер нь өнөө хэрэг. Ер нь нийлхийн үс. За нодлон бол бас яг ингэ цагаан сармаар яаж явааг болохоор сайн мэдэхгүй. Гэтэ ямар ч зүйл үнтэй л. А одоо нөгөө гадаад амьдардаг дүүнэртээ арал марал аавал авахгаал явуулж чад нэг засгүй арал нь үнтэй дээл нэг 25 хавтай гэсэн чинь одоо л 35-45 болсон гэдэг ашиг шүү. 32-35. За манай төвөргийн худалдаа авах чадвар ямар амар унтсан бэ гэдгийг л одоо эн чинь сарчулна. За тэгэд энэ 7 хоног долларын ханш ус өссөн. За 3,520-30 гараа явсан байгаа. За яг альбан ханш бол нэг 3,567 за нэг 10 хүртэл байсан. За тэгэхээр Монгол төвөрг маань ямар амар үнгүүцсэн юм бэ гэдэг л одоо энэ видеоноос харж болох нэ. За бид нар сая ковидын үед бол 2-3 жилийн турш бол цагаан сараа бол олигтой өргөн тэмдэглэж чадсангүй. За энэ жилийн цагаар бол цагаан сар бол нэлээн өргөн тэмдэглэх юм шиг байна. За тэгээд өөрсдөө битий хүндрүүлэрэ монголчуудаа тийм юмны үн бол маш өндөр байна. За зарим айлууд сарын цалин ч хүрхгүй байх гэсэн юм зүйл ярьж байна. Тэгээ сая 500 мянган төгрөгөөр одоо ингээд юм худалдаж аваадч одоо энэ цагаан сар маань одоо бас бараа бүтээгдэхүүн хүрхгүй байна гэдэг ийм асуудал ярьж байгаа. Тэгээд өөрсдөө битий хүндрүүлэрэ. За манай эдийн засаг ямар амар дороодсон байгаа юм бэ? Иргэдийн амьдрал ямар доошо орсон байгаа юм бэ гэдэг бол энэ ярилцлагаас бол харахад болох واخа. Тэгээд манай дарга нарын эдийн засгийн мэдлэг чадвар за тэгээд нийлүүлсэн мөнгөн зах зээлийг ямар байдлаар болгосныг саяны сурвалжаас харж болох аа гэж байна. Энэ 7 өнөخت олны дургуутлыг хүргэсэн нэг үйл явдал болсон. За энэ юутай холбоотой гэвэл энэ 7 өнөخت дэлхийн одоо хавдартай тэмцэх өдөр болсон. За тэр үеэр эрүүл мэндийн яамных нэгэн шагнал гардуулсан байна. За ингээд эрүүл мэндийн яамны одоо шин сайт нь ингээд хавдрыг даван туулсан хүүхдүүдэд одоо баатар цол тэмдэг ингээд гардуулсан. За тэгээд энэ бол одоо яг хүүхдүүд бол тухайн үед маш их баярлж ирсэн. За хэдийгээр ингээд тухайн үед ингээд би бол яг энэ бичлэгийг үзээд үнэхээр сэтгэл бол үнэхээр ингээд шимширж ирсэн тэр жоохон тий нэг ой гарантай нэг хүүхдүүд хүртэл ингээд өнөөдөр Монголд хавдар тусдаг болцсон байна тий жоохон бүр энэ бол үнэхээр харамсалтай. Тэгээд энэ хүүхдүүдийг яг өвдөж явахт нь тэгээд өвдөхөөс өмнө яагаад ийм шалтгаантай болчихвоо гэдэг энэ асуудал руу одоо тий анхаарал хандуулахын оронд
Нөгөө бүх юм дуусны дараа гарч ирээд оноо авч байгаа юм шиг ингээд тэг баатар цол өгч байгаа нь болвол үнэхээр бас олонний дургуустыг бол хүргэсэн. Надад ч гэсэн айгүй сонир санагдсан. Монгол улс маань дэлхийд яг энэ хавдрын насварлалтаар тэргүүлж байгаа юм билээ. Маш олон хүн амтай ингээд усуудыг бодход болвол хавдрынхаа одоо насварлалтаар маш өндөр, дээрэс нь хавдрын тохиолдолоор 100 мянган хүн ногж байгаа. Хавдрын тохиолдолоор бас маш өндөрт орж байгаа юм билээ. Ийм цөөхөн амтай, ийм том газар нутгад орно гэхэд тэгээд надаа бас нэг айгүй харамсалтай муухай санагдсан юм. Тэр хавдартайгаа тэмцэж байгаад маш олон хүмүүс насварсан байгаа. Тэр хүүхдүүд бас баатар биш юм уу гэдэг айгүй том асуулт тавигдсан. Тэр хүүхдүүд ч гэсэн тэр өвчнөттэй тэмцээр байгаад насварсан байгаа. Тэгэд төр засаг маань нэг ийм л сонин ингээ нэг юм бүх юм дуусны дараа гарч ирээд ингээд нэг юм тэ ус дөржүүлээд оноо авдаг. Тэгээд сая энэ 7 хоногт бас Оюу Эрдэнэ сайд Солонгост ингээд айлчилж ирлээ. Тэгээд тэр Солонгост байхад ямар олон хүмүүс тинчээ эмчилгээ хийх гээд очсон, үр хүүхдүүдтэй дагуулад очсон. Тэгээд дээшээ тэнгэр бол доошоо газар хатуу идэгч хоолгүй ингээд явж байгааг тэр ярьслын үеэр харж ирсэн тий. Тэгэхэд өнөөдөр ингээд тавлж байгаа юм шиг ингээд баатар цол олгоо зогсож юм гэдэг бол надад бол аюугүй юм уу ёс зүгөө санагдсан. Гэхдээ ямар ч байсан энэ хүүхдүүд бол яалтчгүй энэ ийм хэцүү хүнд те эрүүл мэндийн тогтолцоотой энэ газар энэ өвчтнийг даваад те энэ эмчнэр бас энэ хүүхдүүдийг эмчилж гин гэдэг бол өнөөдөр бол бас хамгийн чухал юм болов уу гэж бодож байна. Тэгээд төр засаг илүү тэр хавдар тусныхан дараа шагналыг өгөхш хавдар тусгаас нь өмнө тэр эрүүл аюулгүй орчны бүдгийг хэлэх чухал юм болов уу гэж надад бодож байна. За энэ 7 өдрийн гэгээлэг мэдээ маань их хэд бэлэн болсон байна. За тэгээд энэ 7 өдрийн гэгээлэг мэдээ бол Японы тагнуулыг Монголын цагдаагийнхан барьжээ. Ишаад. Зама дагаа явчихаш цагтаа. Бодо бас дагаа тай. Гэ ганцаараа гарчих. Ганцаараа хааж байгаа. Тэ. Барцаа хоошо гарчих гинэ. Гур хаашаа явах юм ч санагдах. Том тагнуул чи үгүй. За энэ Ибикуро Томоко гэдэг нэг Японы тагнуул нөхөр байдаг. За тэгээд энэ хүнийг болвол ингээд төрийн ордныг тойроод бүтэн бичлэг хийж яхад манай Монголын цагдаа нар очиж болиулсан байна. Өөр нэг харвас нэг тагнуулч зарайтай нөхөр те. Тэгээд манай Монголын цагдаа нар үнэхээр сайн ажиллаж байна. Тэгээд энэ Японы тагнуул Томокод бас нэг хандж хэлэх үг байна. Энэ Google Map ашиглаж зураач ээ. Google Map дээр чи ингээд хиймэл дагуулын зураг. За дээрэс нь төрийн ордныг бүр хид хидэн талаас нь 360-аар нь зураг авцсан байна Томокосан. Битээ Японы татвар төлөгчдийн мөнгөг үрээд байгаа чи. Google Map-аас ороод тэр зургийг авчаач гэж хэлмээр байна. Тэгээ манай цагдаагийн байгууллагын бол үнэхээр сайн ажилласан байна тий. Японы тагнуулыг илрүүлсэн байна. Тэгээ энэ төрийн ордны зургийг авч энэ одоо яах гэж байгаа. Юу их гэж байгаа бөмбөг тавих гэж байгаа юм уу? Юу их гэж байгаа энэ одоо золигнууд. Тэгээ нэг ийм бас сонирхолтой зүйл энэ 7 хоногт болсон байна. Тэгээд энэ нөхөр энэ сэлэнг зүгэд хийжээд байгаа гэдэс энэ зүгэнийл бас юу ч хийж болцгүй шүү. Энийг шалгаараа хүмүүсээ. За ингээд энэ 7 хоногийн маань нэвтрүүлгүүгээр өндөрлж гээд маш олон мэдээнууд дундаас танд маш өчүүхний нүргэлээ. Гэхдээ ямар ч байсан хамгийн том сенсацтай болсон үйл явдлуудыг хүргэлээ. За тэгээд манай Монгол улс бол одоо шагналын орн болсон юм байна. Одоо ерөөсөнд толгойтой хүн болгонд шагнал өгдөг болж байна. За тэгээд Улаанбаатарын иргэд бол бүгд одоо шагналын эзэн болохоор байна тий. Өгшгүй мөнхийн кашанер. Энэ аймаг утаатай, энэ аймаг нөхцөлттэй бүгдээр амьд гарч байгаа учраас та нар бол харахнууд гэх тий. Хүн харах гэдэг шагнал өгмөр юм шиг бол байна тий. Тэгээд ямар ч байсан дараа 7 хоногт бол цагаан сар болох гэж байна. Тэгээд
бүгдээр амны бэлгээс ашдын бэлэг гэдэг те 2023 он маань туулаа жил маань үнэхээр сайхан жил гарах байх гэж бодож байна. Тэгээд та бүхэн минь илгээрээ инх амглан төрлөөрөө төвшин амглан байгаараа дараагийн 7 хоногт бас одоо weekly show маань Монголоос хүрэх болно. Тэгээд манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаараа та бүхэнд маш баярлалаа. Дараагийн 7 хоногт эргөө уулзцгаая. Баярлалаа. Хайртай шүү бүгдээр нь.